За, сайн байцгаана уу? Амилан байна. Би хүүхдүүдэд баярлуулахаар нэгэн сургууль дээр ирсэн байна. Тэгээ бүгдээрээ хамтдаа сургууль. За, сайн байцгаана уу, хүүхдүүдээ. Сайн байна уу? За, танай ингэ гэгээ өслөн гэдэг хүүхэд гэнэ үү? Гэгээ өслөн гэж хүүхэд нь үү? За, гэгээ өслөндөө эгч нь чамайг онц сурсан гээд энэхүү бэлгээ өгч байна. Байж л та. Зөвхөн нэг гараараа хөөж дуусгах шүү. За, эгчээгээ 1 2 3-аар хэрэглэе шүү, за юу. За, 1 2 3. За, эхлээрэй. Ажилд оръё. За, мөнх түвшиндөө хамгийн түрүүнд авхай самбаагаараа хурд хүчээрээ энэ бүгдийг хөөж дууссан гэж энэ баяр хүргэе. Багш ирээ өөрөө чи ална гинэ. Авлаа, цацлаа. Гууг нь амархан штэ. Асуултанд хариулт дууссан гээд энэхүү бэлгийг чинь өгч байна. Зүгээр зүгээр. Үргэлжлүүл. За, одоо мэдээж бусад хүүхдүүд нь бүгдээрэнд нь бэлэгтэй ирсэн их чинь та нараа гомдоохгүй. За, одоо бүгдээрэнд нь бэлэг өгнө шүү, за юу. За. Юу юугүй өгч хэцүү онод бас эгч мэгчтэй чи бас ярья даа чи. Би бас багшд нь бэлэгтэй ирсэн. Мэдээж энэ мундаг хүүхдүүдийг сурган хүмүүжүүлж байгаа багшд нь ингээд бэлгээ өгье. За, баярлалаа. Баярлалаа. Энэ гэхдээ ёстой сонирхолтой байна тхөө. Хүүхэд бүхэн аз жаргалтай бай гэд энэхүү бичлэг хийж байна. Аав ээж маань хүүхдүүдэд баярлаж байгаарай гэж уриалмаар байна. Байна уу? Байна уу?